Тэгээ монголчууд бүгдээр овшоортой болно гэдэг ахын. Тэгэхээр одоо бид нар бас бүгд одоо нэг нэг нууж хаадаг тийм нэг муухай амстай болох юм уу яах юм. Төрдөө татвараа зэлдгөө. Төрийн тэнгэрийн дор татвар тийм татварын дор тэнгэр нэг гэдэг нэг гой үг үү тийм нэг татварын. Тэгээд одоо энэ хавар одоо та уулныг зам засна гэжсэн. Би хонгорт байр үсэлдэг байхгүй нэг гэр ороод ташаа байшаа. Тэгээд одоо зам ерөөсөө засаагүй төрмж. Тэгсэн чи одоо уучиргүй өчигдөрөөс эхлээд өстэй шажигт засаж байна. Амьдрал шалтгаан тасгийн бол багтаач. Хамгийн их татсан манайх бас яг том бидний тэ хуцаа уралдахтай шороон нэг бол чулуу нэг бол явахгүй нэг боломж олдгоо гэж бодоод бас баярлалаа танаас уулзсан. Та дахиад одоо баахан дүр тавиад байх. Тэгээд дахиад бонд босгоно гэдэг нь. Тэг би энэ ойлгохгүй байна. Заримтай зургатаар гараад байгаа юм ингээд байгаа нэг бол. Бүгд өртөөч байсан бид нар өндийн үйл гэдэг. Өртөө хүн өөрлөлтгүй. Юу гэдэг нэг бас үг байдаг заяа тийм маш чич нэг өгч. Та тэгээд нэг нэг алтан үеиг гээд нэг хамтарч ясс нэг намынхаа нэг үнийг бас энэ мөр тавьдаг гэж нухад онцчих шиг болсон. Тэгс дараа нь өөрөө гараад дахиад боод тавьна үр тавьна гэдэг ахын. Энэ Монголын ард түмний хувьдаа яг ард түмэндээ байдаг гэдэг нь ард түмэндээ байдаг гэдэг нь хамгийн гол зүйл асуумаар хамтарч ирсэн үү? Хамаа хамтсан гэдэг юм шүү заяа тийм уучлаарай. Заа сан дүний юм асуух гэсэн. Энэ би нөө гинцэний талаар асуусан байна л даа. Намаа хөөцсөн ба. 11 дуу хоороо. Би яг энэ хин нэрдтэр одоо энэ бензиний үнэ маш их буурсан нэр том. Тэгээ манайх Оросоос нэрдээ олгуулсан мөртлөө одоо манайхаар бол 754 байгаа шүү дээ. Тэгээд энэ манад яагаад ингэж 1000 төгрөг байлгаад доктортой байлж болохгүй нэ? 100 төгрөг хаснаар одоо нэг доктортой байлгуулж 1000 төгрөг байлгаад яагаад болдгүй юм бол за хоёрдугаар нь одоо сайн хувьцаа 300 мянган төгрөг өгч ин гэж яаш тээ. Тэгээд шинэ жилийн өмнө одоо хүүхдийн 20 мянгаг өгөх гэж мөнгө байхгүй мөнгө байхгүй гэсэн чинь би бүгд сонгол болсон чинь яг сонгол хүүхд насны 18 наснаас дээш хүн 300 мянган төгрөг иргэдэд олгоно гэж энэ одоо яаж ямар мөнгөөр ингэж олгоно вэ? Энэ эсвэл танаа намын энэ сонгол юм уу бас ард хэрэг юм уу? Заавал нэг хариулъя. Гоёна, урц асуултуудад би бол баярлна. Урц асуултуудыг тойрохгүй яг тэр миний засгийн газрын